Told me I don't need no money, don't need nobody, just need you. Сайн байцгаана уу? Энэ бичлэгийг үзэж байгаа хүмүүсээ. За, асуу. Одоо байгаа цаг хугацаа ямар санагдаж байна? Чи өөр хэлээгүй багт чи. Анх за болцсон уу? Анх орж ирж байгаа ч гэсэн гоё байна. Гоёа гоё. Гоё гоё. Төгсөө. Өлсөж гэнэ үү? Өлсөж. Юм мэдэх үү? Мэдье. Байхгүй. За. Энэрлүү би юу? Тийм тэнэг харьцуултайгаад тий. Үгүй хариулахгүй. Өө, хариу. За, бүгдээрээ нэг нааш харчих. Нааш хараа. Энэ чинь төвлөрсөн байна байж. Харахгүй бол тэр оюука татлаа. За. За, яг энэ хэсгийг катлаар өгч байгаа бидний бэлгийн хэсэг нь Ярихгүй газар мэд. ингээд Өө, чи бичлэг хийгээд юм. Хөөрхөн болох гэж байгаа, тийм ээ. Энийг энэ Би зурсан. Гоё зурсан байна уу? За. Багшид өгч байгаа мөнгөний баглаанд нь дагалдаж өгч байгаа зүйл нь эхнийх нь энэ юу лээ? Хайрцаг, захидал хайрцаг. Дотроо ийм юу тавьчих. Ингээ бүх хүүхдүүд ингээд сэтгэлийн үгээ ингээ бичээд авчихжээ бас. За, тэгээд ийм хөөрхөн хайрцагтай. Тэгээд нэмээд ийм набор. Тэгээд ийм улаан дарс. Энийг гоё хийсэн. Багшид ийнхүү бэлгээ өгөх гэж байна. Ингээд тэгээ хажууд нь мөнгөний баглаатай. Тэгээд мөнгөний баглааны нэм энэ ингээд аймар том болно. Яг одоо нэг энэнгээр нэг юм хүү байна. Мөнгнүүдийг нэг ингэж хийгээд. Нэгийг л үлдэн штэ. Голынх нь нэгийг үлдээ. Ингээл Иймэрхүү л. Энэ мэдээ авахуулаад ширхэг юм хүртэл бүгдээрээ ингээд сэтгэлээрээ ангиараа ингээд байж байна. Ангиараа. Ангиараа шүү, ангиараа, ангиараа. Анги нь ийм Бусдад айл орсон юм аа. Гэт гэт нь өвдөөл. Наад надаа одоо тонгоолоо. Дөрвөн хүн байна гэхдээ. Наа шарыг нь жоохон доош тавьсан юм шиг. Би л өөрийгөө харсан. Нэгээ салгасан мэт аа салгасан. Тэр шиг дүрсэн охид тэмдэг жаа Few moments later. За, одоо бид мөнгөн баглаагаа боож байна. Харагдах байдал нэг иймэрхүү. Талаасаа нэг иймэрхүү. Талаасаа нэг иймэрхүү. Талаасаа нэг иймэрхүү. No.